Нийгмийн асуудал, нийгмийн асуудал болж хувирч ард түмний дургуутцал бухимдал одоо ямар төвшөнд байгаа бүгдээрээ л мэдж байгаа л да. Тэр тусмаа ерөөсөө л энэ авилгалын асуудал гэдэг чинь төрийн эмчит компаниудын томролт, төсвийн томролт хоёр дээр л байгаа. Төсв нь 4 жилийн дотор 2 3 дахин нэмэгдчихдэг. Төрийн эмчит компаниуд нь эдийн засгийн хаа дийлэнхийг эзэлчихдэг. Тэдгээр нь бүгд хаалттай тамилгаагаар явдаг. Хаалттай худалдаа авалтаар явдаг. Угаасаа л энэ авилга ган зүгээр цаг хугацааныл асуудал энэ төв тодорхой хол зүйл. Тэгэхээр энийг одоо шийдэх асуудал дээр удаан хойрог байна, ял хөнгөдөж байна гэдэг асуудал яригдж байгаа бас үнэн. А гэхдээ одоо эдгээрийг шийдхийн төлөө шүүхийн хажуугаар шүүх байгуулъя. Энэ нь онцгой комисс шиг ажиллая. Дахиад жинхэнэ тэр төрөлдсөн шүүхүүд дараа нь байгуулдаг юм байгуулж шүүх байгуултал ингэж шийдчихье. Тухайн иргэн дав залтахгүй гомдол эсэргүүцэл гарах эрхгүйгээр асуудлыг шийдээд алах цогцолд явчихье гэдэг. Энэ үнэхээр өмнө нь хуулийн салбарт хонгилын та яриа явдаг байсан. Энэ яг хууль ёсны хонгилын тухайд яриа энд бод ингээд явагдаад байна л. Тэгэхээр сайд та яг хувь хүнийхээ ихтгэл үнэмшлийн хувьд хууль зүйн салбарынхаа тэнийг үнэт зүйлийн хувьд та яг энийг өөрөө ерэн зөв гэж бодож байгаа юу энийг? Авилгатай тэмцэх тэмцэл гэж байгааг бүгдээрээ л шат хатхаараа хэрвэгт хэрвээрээ дэмжиж байгаа. Угаасаа ард иргэдийн санаа бодол юм байна. Гэхдээ та яг үнэт зүйлийнхээ хувьд энд энийг ерэн зөв гэж бодож байна уу? Нэг юмыг шийдтлээ түр ингээд шийдчихээ. Тэрэнд одоо хүний эрх хохирвол хохирог. Нөгөө нэг зорь наргаа зөвтгөхгүй гэдэг нөх социализмын үед социализм коммунизм байгуулахад хэдэн мянган иргэн яах вэ? 30 40 мянгаар буудад алчихээ тэр улсын эх тусгаар тогтнолын төлөө тэр байдаг юм гэдэг. Энэ нэг юм үзэл суртлын нийт цаанд ингээд хангалаад байна л дээ. Нэгдүгээрт нь. Хоёрт нь тэр шүүх ял завшуулаад байна. Хөнгөө ял өгөөд байна гэдэг асуудлын дээрэгдэд энэ тэгэхээр тэр шүүгч чинь хуулиас гадуур тийм ял өгөөд байх боломж шүүгчдэд байд юм уу? Хуулиас гадуур цагаан дээр хараа өчтсөн хуулийг өөрөөр хэрэглээд байгаа юм уу тэд нар? Яг энэ дээр тодорхой хариулт одоо энэ ажлын хэсэг нь байна уу? Хууль зүйн сайд бас мэдээлэл өгмөр байна. Яг хэдийн шүүгч ямар хуулийг яг хуулийн дээр ийм ял өгөх ёстой гэжсэн байсныг хэд 10 тэрүүмаар нөхцөлийг авилгалын асуудал дээр хөнгөн ял яг яагаад өгсөн? Энд дээр хэдэн хэрэг шалгагдаж байгаа хэдэн шүүгч. Тэр сахилгын хороон дээр нь байна уу? Тэр хариулах субъект дээр нь байна уу? Ямар мэдээлэл байгаа? Энд чинь энэний цаана хууль үнэхээр завшуулаад байгаа ял завшуулж байгаа учраас шин шүүхийн гадуур шүүх байгуулчихъя л гэж байна л дээ. Тэгэхээр үнэхээр цаа тал дэгвэл хууль зөрчсөн шүүгчд байх хэрэгтэй үстэд. Дорж дондог ингээд ийм ялыг ингээд энэ дээр тэдний шүүгч шалгагдаж байгаа тэдний шүүгч буруу шийдсэн нотлогдсон. Энэ хуулийг буруу хэрэгэлсэн нь нотлогдсон. Дахиад хэн нэгэн хүнийг шүүгчч байв бас хүн энэ хүмүүсийг чинь шүүхээр шийдэгдээгүй байхад нь бас буруутаагаар шууд ингэж зарлаж болдгоо юм уу? Шүүх хэрэгсө буруу шийдэгдсэн. Тэгэхээр энийн дээр тодорхой тоо нэртэй устдаа зүйл ярмаар байна. Тэгхгүйгээр шүүх буруу шийдэд байгаа учраас өөр шүүх байгуулъя. Энэ төвлөрсөн бай. Ерөөсөө энэ бараг захиалгатаагаар ингээд гис явд гэлбэршүүлсэн журмаар явдаг юм бай гэдэг чинь өөрөө наадах чинь нэг юм шударгаар зарчим энэ нэг хүний эрх ардчилсан үнэт зүйл гэдэгтээс чинь тэс өсрөг эсрэгл нэг юм зүйл яваад байна. Хоёрдугаарт нь тэр энэ шүүхийн ерөнхий зөвлөөс нэг асуулт байна. Энэ эрүүгийн хин одоо хэний шийдвэрлэх хууль дээр авилгын хэрэг хэний шийдвэрлэх ажиллагаа гэдэг дээр та нар саналаа өгсөн үү? Яг одоо энэ дав залтах эрхгүйгээр ингэж шийдэн уг тогтоолд гомдол эсрүүлс гарах эрхгүй гэдэг энэ гол нэг зүйлүүд яваад штэ. Энийн дээр шүүхийн ерөнхий зөвлөл. За. Хэ харуулах аа. За, хууль зүйн дотоод хэргийн сайд энэ хууль харуулъя. За, би бол улын нийт ард түмний бүтээл Монгол улсын үндсэн хуульд бол үнэнч хэлж байдаг аа. Ийм үнэнч хүн ба. Монгол улсын үндсэн хуулиар эрх мэдлийг 3 хуваарлсан. Хууль тогтоох, гүйцэтгэх, шүүх. Шүүх эрх мэдэл бол үндсэн хуульчлагдсан бие даасан хараа тус. Ийм одоо эрх мэдэл байгаа. Би энэ шүүхийн бие даасан байдал, шүүхчийн хараа тус байдалд хүнсэтгэлтэй ханддаг аа. Хүнсэтгэлтэй ханддаг гэдэг утгаараа шүүхийн хуулийн ажлын хэсэгт ажиллаад
шүүхийн хууль батлагдсанаас хойш шүүхээр хэрэг хэн шийдвэрлэгдэж байгаа нэг ч хэрэг учирлын талаар би урьдчилсан байр суурь огт илэрхийлэхээс зүтгэлцдэг. Би тодорхой хэрэг учирлын талаар ерөөсөө байр суурь илэрхийлдэггүй. Илэрхийлэхээс шууд татгалздаг. Яагаад тэгэхээр нэгэнт хууль тогтоогч одоо бол тэр тусмаа хууль зүйн сайдын хувьд хэрэг маргаанд хөндлөнгөөс нөлөөсөө хэрэгт шууд бүрээ бас манлайлаад гэж болохгүй гэдэг утгаар тэтгэлцдэг. Гэхдээ энэ би ихтгэл үнэмшилгүй дутагдлын хажуугаар дугаа суугаад байдаг гэсэн үг биш байхгүй. Илтэд ойж та ял шийтгэлийн хувьд олны анхааралд орцсон ийм том том хэмжээний авилгын хэргийг одоо яаж шийдэд байна уу гэдгийг одоо арт түмнэр хараад байгаа тийм шүү. Энэ шийдвэр нь чухал биш байна гэж Монголын арт түм үзээд байна шүү. Би дүгнээд би бол дугуй агаад байна. Монголын арт түм эн чинь ийм том авилгын хэрэг дээр ингээд 20 сая төгрөгөөр торгоод явуулчихдаг байж болох юм уу гэдэг нь шүү дээ. Тэгээ энэ одоо авилах шүүгч юуг нь хамгаалаад байгаа юм? Тодорхой одоо хэрэг учирлуудыг одоо хэрэгсэхгүй болгосон нөлөөсөн зөндөл асуудал байна. Одоо жишээлбэл энэ нүүрсний сонсгол дээр чинь Монголын хэлийн тагнуулын албыг хиллээс наваа хийцэн нүд чихийн. Ингээд судлаад үзвэл эн чинь бас хамгийн том хулгайг би хуулиар хийдэг гэж түрүүн зүгээр яриаг байхгүй. Сэм оруулаад улсын нүд чих болох болсон ийм юмнуудын бүгдийн таглаал, цохлоол чижилж байгаа л дараа нь дандаа том хулгайнууд явсан байгаа байхгүй. Тэгэхээр уг үндэс шалтгааны нь бол одоо ёстой хууль. За тэгэхээр ажлын хэсгээс нэмээд хариулъя. Ажлын хэсгийн 81-р бүлэгийн шүүхэр хэд зөвлөлийн дараа онц шиг хариулъя. За цогт хэрэл гүшүүний асуултанд хариулъя. За энэ шүүх хаалх тухай хууль болон түүнийг дагж орж ирж байгаа процессын хоёр хуулиуд дээр санал татгаа авж ингэж ойлгож байна. За хуулиараа шүүх байгуулах тухай хуулийн төслийг одоо боловсруулах, дэж хөхтэй зөвшөөрөх энэ эрх хэмжээ бол шүүх ерхий зүйлд байж байгаа хуулиараа. А дагж орж ирж байгаа процессын хуулиудын өөрчлөлт бол хууль санаачлагчд байж байгаа. За энэ дээр бол яг тухайлж одоо тэр таны сонирхож асуугаад байгаа хэсэг дээр бол бид нар тухайлан санал өгөөгүй аваагүй гэж ойлгож байна. Шүүх байгуулах хуулиа бол бид нар зөвшөөрөлт зорж ирсэн. За хатангийн цогц төрөл гүшүүн тодорхойж асуув. За инквайр хоёр зүйл сайд та бас ингэж одоо хамаагүй ярьж болохгүй баха. Үнэхээр би танаас тодорхойл асуулт асан шүүгчд буруу шийдээд байгаа болвол цагаан дээр хараа бичсэн хуулийг буруугаар ашиглаад байгаа бол шүүгчдийн буруу. Тийм учраас тэр тодорхой нэр бүхий шүүгчдийг та нар олон нийтэд зарладаг юм уу? Арга хэмжээ авдаг юм уу? Шүүхээрээ ордог юм уу? Энэ асуудал тэгжээж энэ шүүгч чинь буруудах ёстой. Үнэхээр тэр цагаан дээр хараа бичсэн хууль нь өөрөө сул байвал хууль өөрөө тийм боломж олгоод байвал улсын хурал энэ хуулиа зэрэг засах ёстой, өөрчлөх ёстой, чангаруулах ёстой. Энийн дээр тодорхой нэртэй устай шүүгчтэй тоо баримттай зүйл яриад ийм учраас шин шүүхийн асуудал яригдж байгаа гэвэл энэ яриа чинь үндсэлтэй болох гэдэг юм л да. А ер нь нэг юм хэвлэлээр тийм юм гарч байгаа гэсэн юм хууль зүйн сайд нь яриад олон нийтэд ингэж ийм зүйл яриад суулж болохгүй шүү дээ. Та чи өөрөө Монгол улс хууль зүйн сайд шүү дээ. За, тодруулах хариулъя. Энэхүү хэсэг дээр одоо Монгол улсад ажиллаж байгаа 560 гаруй шүүгчийн 75% нь элүгдэрж баталгдсан хоёр арчилсан ерөнхийлөгчийн томилсон шүүгчд байгаа. Нүүрсний энэ олон өмнө илэрчсэн хэрэгүүд
Урд нь Ардс намын дарга байсан Монгол Улсын Ерхий прокурор дөрлөгч үед хэрэгсгүй болсон байлээ. Маш олон хэрэгүүд хаагдсан байл. Өөрсдийнх нь хамаарал бүхий хүмүүс нүүрсний гэрээ байгуулж ажилладаг гэдэг нь одоо тогтоогдсож байгаа. Учир шалтгааны бүх асуудлууд ер нь зангилаа тодорхой болж байгаа. Тийм учраас би хэлээд байгаа шүү дээ. Энийний дараа, энэ нь сонсголын дараа, олон юм ил болсны дараа би хууль зүйн сайдын хувьд энэ бохир хуулийнхнаас салах ажлыг манлайлж шийн. Би шүүхийг чадахгүй шүү дээ. Харин энэ шүүхийн сахилгын хороо гарснаас хойш бид нар хавар тайлангийн сонсож авч үзэхэд шүүхийн шинэ байгуулагдсан сахилгын хороо сүүлийн 1 жилийн хугацаанд өмнөх 10 жилийн хугацаанд шүүгч нартай хариуцлага ярьжсэнтэй дүүх хэмжээний хариуцлагыг 1 жилийн дотор тооцсон байлээ. Энэ юу гэсэн үг вэ? Өнгөрсөн 10 жилд шүүгч нартай огт хариуцлага тооцдоггүй байсан гэсэн үг шүү дээ. Толгойг нь илдэг байсан гэсэн үг шүү дээ. Сайн цаг ирж байгаа. Бид маш их хулгай ярьж байгаа мэдчихэж байгаа. Тэгвэл олон зүйл ил болж байгаа. Тэр хэрэгээр бид энэ нүх боглоануудаас хуулзнуудаас салж сайн цагийг авчирнаа. За, хатангийн зөвхөөрөлөгч тодорхойлж сая. 1 минут. Түрүүн шүүхийн ерөнхий зөвлөлийн дарга хариулсан л да тэр дагаж орж ирж байгаа яг одоо энэ авилгын хэргийг шийдвэрлэх саяны тэр хэлбэршүүлсэн онцгой комисс шиг энэ зүүн заалтан дээр шүүхийн ерөнхий зөвлөлд тусгаарлан санал өгөөгүй, ерөөс санал өгөөгүй гэж юм л дээ. Тэгэхээр энэ шүүх байгуулах асуудлыг шүүхэн өөрөө шүүхийн ерөнхий зөвлөлд санал өгөхгүйгээр засгийн газар түрүүний хууль зүйлсүүлэх сайдын өгөнд гарддаг засгийн газар гүйцэтгэх байгууллага нь шүүх байгууллага руугаа шууд халдаад шүүх байгуулгыгаа шүүхийн гадуур шүүх байгуулгыг гэдэг засгийн газар ингэж бие даа байдал руу шүүхийнхээ санал авахгүй орж ирчих чинь эн чинь өөрөө дахиад хуйд нийцэж байгаа билүү? Шүүхийн асуудлыг засгийн газар шүүхийн ерөнхий зөвлөлийн саналыг л авчиж орж ирэх ёстой үсттэй. Дээд шүүх юм байна уу? Гэтэл ямар ч саналгүйгээр харилцан хяналт тавих ёстой, хууль тогтоох шүүх гүйцэтгэх засаг л бие биенийхээ эрх рүү шууд ингэж энэ халдах нь өөрөө үндсэн хуйд нийцэхгүй байна гэнэ. Үндсгүй үзэл санаанд яг ийм байх. За, энийхөө танилж байгаа чинь бол энэ шүүх байгуулах хууль бол өөрө тодорхой процессын дагуу явдаг, өсөлтөөр дагуу явдаг. Тэрийг дагалдуулаад эрүүгийн хуульд, эрүүг хэрэг хянаж шийдвэрлэх тухай хуульд оруулж байгаа нэмэлт өөрчлөлт байгаа шүү дээ. За, энэ дэр сайд тодруулаад хариулчих өө. За, энэ ялгаатай зүйл байгаа шүү дээ. За, Батбүрэн их хөөр сайд хариулъя. Монгол Улсын үндсэн хууль зааснаар хууль санаачлах 3 этгээд байгаа. Улсын хурлын гишүүн, Монгол Улсын ерөнхийлөгч засгийн газар. Шүүхийн ерөнхий зөвлөл болон улсын дээд шүүх нь хууль санаачилдаггүй. Үндсэн хууль ёсоор хууль санаачлах эрх хэдэлдэггүй. Тэгэхээр шүүхийн тухай хууль зааснаар шүүхийн ерөнхий зөвлөл боловсруулна. Улсын дээд шүүхтэй зөвшөлдсөн. Тэгээд засгийн газар хэлэлцээд энэ шүүх байгуулах тухай хуулийг улсын хурлд өргөн барьж байгаа. Засгийн газар бол хууль санаачлагч. Хууль санаачлагч. Шүүхийн ерөнхий зөвлөл хууль санаачлагч биш. Тэгэхээр та анга нэг санаач засгийн газар ерөөсөө ийм ярих асуу юм шиг яриад байгаа юм. Үндсэн хуульд чинь ерөнхий зөвлөл боловсруулна, засгийн газар хууль санаачлана гэдэг шүү. Улсын дээд шүүхтэй зөвшөлдсөн саналыг авна гэж байна. Тэ? Хууль санаачлах, хууль санаачлах бүрэн эрхтэй биш. Хууль тогтоогч энэ асуудлыг одоо ажлын хэсэг гаргаад одоо өргөн хүрээнд ярих эцсийн шийдвэр гаргах нь хууль тогтоогчд байгаа байхгүй. Тэ? Тэгвэл нэг авилах чурч прокурорыг хамгаалаад ямар ч холбоотой мөнгө угаадаг
дээрэмдсэн газар дээр нь орон сууц барьдаг бусдаас. Ийм холбоотнуудаа хамгаалаад байх хэрэггүй. За, энэ бол хоёр ялгаатай ойлголт байна шүү дээ. Шүүх байгуулах тухай хууль бол өөрөө улсын дээд шүүхийн саналыг үндэслээд шүүгэргээ зөвлөл одоо босруулдаад ингэж явуулдаг процесс. А эрүүгийн хэрэг хянаж шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах асуудал бол одоо хууль санаачлагч буюу засгийн газрын өөрийнх нь бас бүрэн хийх асуудал байгаа. Ийм хоёр ялгаатай ойлголт байгаа гэдэг гишүүдэд хэлээ. За одоо за цогт гэрэл энэ хоёр хоёр чимээ байна. Хуралдаа явуулахыг бүтэн хэрэглээд таарай. За таарай бүтэн хэрэглээд хуралдаа явуулах боломжоор хангах. За Чинбатын ундрам гүшүүн.